байдгийм л да. Нэг авилахчаас асуусан. Сайхан амьдрахад юу саад болж байна вэ гэж. Эсвэл эрүүгийн хувьд саад болж байна гэж хариулсан байдаг. Хулгай их гэдэг шүү дээ. Тэрнтэй адилхан тендерийн хуульгүйгээр энэ бүтээн байгуулалтын гэрээ хэлтсүүдийг хийчихэ гэдэг санаархал сүүлийн 4 жил 4 дахь удаага орж ирж байгаа. 4 дахь удаага шүү би. Ковидын хуулийг дагалдуулахаас эхэлсэн. Тендерийн шинэ хууль 2023 оны 6 сард батлагдсан. Шинчилсэн хэлбэрээр 1 жил болж байгаа. Дөнгөж. Энэ хууль дээр ч энэ өөрчлөлтийг оруулах санаархал явагдсан. Улсын их хурлын 30 гаруй гишүүн нийлээд улсын их хурлаас батлсан хуулийн хүрээнд улсын их хурлын хяналтанд явагдах ёстой гэдэг тэр үзэл баримтлалтаа үнэн шүд батлсан. Миний мэдж байгаагаар Ардсан нам хүн намынхан тендергүүгээр ногоо автууснаас эхлээд ковидын төсөвтэй холбоотой асуудлаар хяналт тавих ёстой, хяналтгүй явж байна гэдэг асуудлыг тавьж ирсэн. Тэгвэл өөрөөсөө ирэх барьчаад 40 тэрбум долларын өртөг үхий төсөл хөтөлбөрүүдийг тендерийн хууль үйлчлүүлэхгүйгээр улсын их хурлын хараа хяналтаас гадуур тендерийн хуулийг хэрэглэх үү хэрэглэхгүй юу гэдгийг засгийн газар өөрөө тэндээ бие дааж шийдэж мэдэх ийм хуулийн техниктэй хуулийн өөрчлөлтийг өргөн барьсныг миний бие дэмжихгүй. Сайн хэлж байна. Тендерийн хуулийг шинэчлэн хэлбэр найруулах хэлбрээр дараа нь оруулж ирнэ гэж. Үгүй ээ. Энэ өөрчлөлт батлагдах юм бол тэр өөрчлөлт, тэр санаачлал ямар ч шаардлагагүй. Яагаад гэвэл энэгээр чи угаасаа энэ асуудлуудыг бүгдийг нээлттэй тендергүйгээр хийя гэдэг хуулиа бид одоо хэлцэн явж байгаа. Дахиж хуулийн өөрчлөлт оруулж ирэхгүй яагаад гэвэл засгийн газар амтшин. Ган төмөр сай таа бол бал бором шиг энд амтшин. Яагаад тэгэхэр танаар орох бүх төсөл худалдаа авах ажиллагаанууд төр хувийн хвшлийн төлөвшлийн концессуудыг зөвхөн та өөрөө батлсан журмаар шийдэх гэж. Засгийн газараа батлсан журмаар биш шүү. Нэг сайдын батлсан журмаар шийдэх гэж. Нэг сайд тухайн санхүүгийн тэр чадвахыг яаж үнэлэх үү гэдэг журмыг сайд өөрөө батлна гэж байгаа хэрэггүй. Энэ өөрчлөлтөөр. Засгийн газараараа ч оруулахгүй. Энэ бол улсын их хурлын хяналтаас бүрэн гарах гэж байна. Тийм учраас хамтарсан засгийн газар би юу хэлэх гэж байна вэ гэхээр энэ том төслүүдийг амжилттай, үр дүнтэй, хуулийн дагуу авилгагүй хэрэгжүүлэх үндэс нь өөрөө нээлттэй, хяналттай, ойлгомжтой байх байхгүй. Улсын их хурлаас хааж нууж хийчээд яаж нээлттэй авилгагүй тендер, яаж авилгагүй араасаа нэхэл хатуулгүй бүтээн байгуулалт хийх гэж байна. Ганцхан 49 Эрдэнтийн 49% асуудал улсын их хурлаас ороогүй гин үр дагавар өнөөдөр тухайн шийдвэрийг гаргасан ерөнхий сайд нь эх орондоо ирж чадахгүй урагч болоод байж байгаа шүү дээ. Тэгэхэд тэрнээс дахиад 40 дахин бид том төслүүдийг одоо парламентаар оруулахгүй шийддэг хуулийн өөрчлөлтийн тухай яриа сууж шүү дээ. Энэ өөрөө хүлэн зөвшөөрөх чадах уу? Араасаа нэхэл хатуул ийм цэвэр байж чадах уу? Энийн араас 40 төр хороо гараа шүү парламент. Хялтын. Энэ шийдвэр гаргасан бүх сайдны төр хороо орно. Тэгээ айгүй бол энэ төслүүд нь. За